Нэг саван хаана. Нанди. Чи нөгөө өрөөнд нандасаа Өвлийн үгээ авч. Энэ гоё ягаан миний хүү гоё харагдсан. За. Цагаан палаажтай юм шиг. Тийм мэрээс. Ямар гоё явдаг те. Баясака ягаан палаажтай юм чинь цагаан гоё. За, ингээд миний хоёр хүү ингээд зураг авах болно. За. Саваас нандаа өрөө чи өрөө. Баясагийн юм далавч нь гэмтчих. Ямар гоё. Далавч нь бүр баярлцсан байж тээ. Өө тэрэ зурагтан дээр. Оо, энэ байна. Болоогүй шүү. Энэ дээр. За, ингээд энэ хоёр дуулнаа. За, миний хөө том сайн. За, мөнхшөө ямар дуу дуулдаг юм бол даа. За, нааша энэ зогсож байгаа. Ээж охин сурсан болчих. За, бид өөр өөр сам. Аа, тийм. Өөр өөр сам. Мама наашаа дуулчих. Манай хоёр Чи дуулаарай. Тоглоом. Зураг авч гоё дуулаарай. За. Оо, бүр янз бүрийн юм боллоо. Миний охин Монгол За, мама наашаа дуулчих юм. Хоёр. Ээж охин нэг Маранж дахья машин барьж явъя, ном сонин уншъя, ногоо модоо тарья. Монгол орноо мандуулаач. За, дархан манаар. Төрийн сүр дуулаад байна шүү дээ. Өөрт мөнгөч. Магдэлхийн шудраг гулас Чанга дуулаарай миний хөө. Чанга дуул. Нэг нэг бэхжүү. Мама наашаа дуулаад байна миний хөө. Дуу нь гарахгүй юм чи. Мандуулъя гэдэг. Тийм. Ямар гоё дуулдаг охин бэ? Ямар гоё дуулдаг охин бэ? Ээж охин нөгөө нэг хоол хийдэг дуугаа дуулж. За, хоол хийдэг дуу нь ямар дуу лээ? Манжингаа игээд төмсөө игээд шүлээ игээд хордоо хор гээд ямар дуу байдаг. Өө, Нандаагаа нэрчлээ штэ. Нандаа. За, өвлийн өвөө өөрөө явсан уу? Нандаагаа. Өвлийн өвөө өөрөө явсан уу? Өвлийн өвөө бэлэг өгсөн үү? Ямар бэлэг өгч байна? Гоё бэлэг өгч байна үү? Өвлийн өвөө явчихсан юм уу тэгээд? Оо, яагаад намайг хүлээгээгүй явчихсан юм бол? Хаашаа явсан өвлийн өвөө? Оо, ингээд тийшээ явчихсан уу? Оо, тийм үү. Аа, за. Аяха энэ юм задалж. Нөө за. За, хундагнууд наашаа хоёр хэдэн хүүхдээ харсаар байгаад өөр. Хундагнуудаа нэг нэгээрээ барьж. Мэ, биш үү. Ээж.